Орж болно уу? За, хэрмэн цавын эхэн дээр ирээд байна. За, энийг 16 7 км урт үргэлжилсэн. Бат хүний хэлж байгаа бол энэ нэг цагдаа 10,000 төгрөг хурааж авдаг нөхөр гэсэн. Ийм нөхөр байна энд. За, ингээд. Хэдэн километр үргэлжлэх вэ? 16 7 км. Ийшээ ингээд 16 7 км үргэлжлэх ийм хэрмэн цав байна. Ерөнхийдөө бол далайн ёроол. Өө чинь дээр үеийн далайн ёроол уу? Дээр үеийн далайн ёроол байсан. Нөгөө нутаг. Хэрмэн цав дотор орж ирээд сайхан амарлаа бид цай уугаад. За, одоо бид хэд хөдлөх гэж. Наадах чинь цаг байгууц наад мод чинь. За, энэ цаг мод ёстой бас их том шүү. Алив энийг хоёр дөө энэ хоёрыг. За, ингээд энд говийн гоё гоё сайхан сайхан том моднууд. Энэ модны нэрийг хэлж чадах уу Тайван чи? Энэ моднуудын нэрийг хэлж чадах уу? Гөө тэрэнд бас цаг биш. Тий. За, энэ улаан цэцэгтэй мод бол сухай мод юм байлээ. Би сайн мэдэхгүй. Хайлаас нь лав хамгийн аймаар том том моднууд нь хайлаа. Том нь хайлаас уу? Тий, тоорой. А, тоорой. Энэ наадлах нь юу? Цаг уу? Биш ээ. А, тэгвэл тэр том нь бол тоорой юм. Залуу тоорой. Наад хөгшин залуу. А, энэ үү? Аа, за. Тоорой мод. Болонгууд шав шар цэцэгтэй. Мм.